Айдл бол бас олон нийтийн дунд бол тэгээ их эвгүй болж байгаа юм биш үгүй айдс хөөц нэлээн байна. За тэгэхээр би шударга өрсөлдөөний газрын даргаыг оруулж байгааг юу шууд л одоо юмний үн бараа бүтээх түүний үнийн асуудал дээр тэр тусмаа одоо удахгүй сар шинийн сайхан баяр болох гэж байна гэж байна. Хэдийгээр одоо төр засгаас шийдвэр гаргаад энэ баярыг аль хэвээр тэмдэглэхгүй гэсэн байгаа боловч одоо нэг монгол хүний нэг монгол хүн байна да тавгийнхаа идэгдсэн штэ бууцаа хийн штэ гэдэг нэг юм байгаад ахшгүй. Тэгээ энэ маань магадгүй одоо махны үнийг өсгөх юм уу тийм ээ бусад өргөн хэрэглээний бараа бүтээх түүний үн өсгөхөд бас нөлөөлөд ахшгүй. Энэ дээр одоо шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар яаж ажиллаж байна? Хүчрэгдэж байна уу? Шударга өрсөлдөөн төлөө газар бол эхлээд нэг ойлголтоо зөвсөлчмээр байна. Үн тогтоодох байгууллага бол биш. Бид нар бол одоо 2020 оны 3 сараас өндөржүүлсэн бэлэн байдал 2020 оны 11 сарын 11-ний өдрөөс бүх нийтийн бэлэн байдлын зэрэг тогтоосонд холбогдуулаад үнийн хөрөгдөл болон цохомл хомсдол төр хяналт тавьж ажиллаж байна. За энэ маань өөрөө юу гэсэн үг вэ? Хяналтыг нь яриад байна. Тийм энэ маань өөрөө юу гэсэн үг вэ гэхээр тухайн зах зээлд нийлүүлэгдэж байгаа бараа бүтээгдэхүүн. За тухайлах юм бол мах. Махны нийлүүлэлт бага байвал нөгөө талд хомсдол үүснэ. Хомсдол үүсвэл тодорхой хэмжээнд зах зээлийн зарчмаар үн өсөлт явагдана тийм. Тэгэхээр тэр талаасаа болоо шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар аль болох тухайн нийлүүлэлтийг одоо тогтмол байлгах гэдэг дээр нэгтэлтэй ажиллаж байна. А энэ бол яг чиг үүргээр бол манай байгууллага ажиллал биш. Гэхдээ бид нар дээр оногдсон буюу нөгөө үнийн хөрөгдөл цохомл хомсдол үүсэхгүй байхтай холбоотой асуудал учраас үндсэн уг суурийг нь бид нар хөндөхгүйгээр дараагийн гарсан асуудал дээр альва шийдвэр бид нар гаргахад маш хэцүү байхгүй. Тэгээ тэр утгаараа бид нар 2021 оны 1 сарын эхний 7 ног бол бид нар хяналт шалгалтыг хийжсэн. За ингээд бараг нэг 20 орчим хоногийн хугацаанд бол бид нар хяналт шалгалтыг хийгээгүй. Ингээд төр орхисон. За одоо цагаан сартаа холбогдуулаад тодорхой хэмжээнд махны үнэ бол бас нэлээд төвшөнд хуучныгаа үетэйгээ бодвол бас тодорхой хэмжээнд нэмэгдчихэ. Мах сүүс үн бүтээгдэхүүн бүгд одоо тэгээд бүгдээрээ хөнгөж байгаа зэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол бид нар маргааснаас ахуулаад хяналт шалгалтуудыг хийхээр бол бэлтгэл ажиллагаа цаагаад ингээд гарчих. Танай байгууллага одоо хяналт шалгалт хийх энэ ажлыг нугалахад тэгээд тэр шударга зах зээлийн шударга өрсөлдөөнийг бизнес эрхэлж байгаа тэр хүмүүс яг тэр одоо өрсөлдөө гэдэгт одоо шударгаар оролцох ёстой шүү гэдгээ одоо тогтоож ажиллахад яг хүн хүчний хувьд хүрэлц тийм үү? Шударга өрсөлдөөн төлөө газар бол яг одоо Улаанбаатар хотод бол 36 албаа агчтай. За одоо нөгөө даргаас ахуулаад бүх төвшөндөө байчих. За гэрээтэр бол бид нар бас нэг дөрөв ажилч авч ажиллаж байгаа. Яг тэгэхээр манай 115 төв гэж байдаг хэрэглэгчийн төв. Тухайн хэрэглэгчийн төвдэр бол яалтч авахгүй нөгөө ачаалал дийлдэхгүй ийм процессууд бол байгаад байгаа. Хоёрдугаарт бол манайх усын байцаагч нийтдээ 25 усын байцаагчтай. За 25 усын байцаагч маань за бараг 90% нь эмэгтэйчүүд байгаа. Тэгээд хэдэн хувь нь хотод ажиллаж байна гэдэг нь. Тэгээд үгүй ерөөсөө 36 байцаагч 25 байцаагч нь 25 нь бол усын байцаагч гэхгүй Улаанбаатар хотод. За Эрдэнэ хотод 2 усын байцаагч ажиллаж байна. Дархан хотод 1 байна. Сая бол Говьлтай аймагт 1 усын байцаагчтай болсон. Өөр Ханган аймаг 1 усын байцаагчтай байгаа. А Уусан аймагт нь усын байцаагчтай сая болсон боловч одоо бас тодорхой хэмжээнд төр ирэх юм тэтгэлзүүлсэн байдалтай. Орнот үндсэндээ дөрвөн газар л ажиллаж байна гэсэн үг байна тийм. Тэгээд та энийг ер нь хангалттай одоо энэ үйл ажиллагаагаа явуулахад хангалттай байна гэж үзэж байна. Ер нь чаашд яах вэ? Хангалтгүй байна гэж үзэж байгаа бол нэг өөрчлөлт хийх хэрэгтэй шүү дээ. Тэгээд энэ зах зээл чинь ингээд бүр үнийн хувьд ингээд бүр сул тавиа явчлаа шүү. Яг өнгөрсөн удаа бол бид нэр Монгол Улсын засгийн газар болон Монгол Улсын шатар сайдд бол орон тооны дээд хязгаарыг жоохон нэмэх ядарч тав болгоё гэдэг асуудлыг бол бид нар тавьж ирсэн. А үүнийг бол сангийн амнаас төсөвтэй холбоотой асуудлаар бол хэлцэх боломжгүй гэдэг ийм байр суурийг бол илэрхийлсэн. А түүний дараа бол бид нар ямар ч байсан ажил бол явах хэвээр төрийн ажил явах хэвээр. А тэр нь бол жишээ нь 36 гээд одоо гундаад гандаад ингээд суугаад гэж болохгүй. А нөгөө талдаа бид нар төрийн ажлыг явуулах чиг үүргийн байгууллага хийж чадна гэд энэ байгууллага дээр өнөөдөр би дараагаар нь ажиллаж байгаа ийм хүн. Тийм учраас одоо нийслэлийн засаг даргаууд Улаанбаатар хотын захирч Сумын газартаа бол ярьсан. А нийслэл дээр бол шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын нийслэлийн агентлагийг бол байгуулъя. Тэр нь өөрөө дүүрэг болгон дээр 2-2 боيو. Одоо ингээд нийтдээ 16-аас 18 хүний бүрэлдэхүүнтэйгээр байгуулъя. Энэ өөрөө өдөр тутмын тэр одоо хилээд байгаа үнийн хөрөгдөл цохомл хомсдолтой тэмцэх хяналт хийх энэ ажлуудыг хийчихье гэдэг ийм байр суурийг илэрхийлээд Улаанбаатар хотын засаг даргад бол нийслэлийн шүтгийг байгуулах сансар оруулах, урлаар оруулах бүх материалыг бол өчгсөн байна. Тэгээд бид нар бол одоо бүхэл төвшөндөө ямарч байсан ажиллах ёстой. А түүний тулд
Заавал 36 хүн бичлээ ажиллахаас илүүтэй нөгөө техник технологийн дэвшил, сүлүүийн одоо мэдээлэл технологийн давуу талыг ашиглах гэдэг ч юм уу те. Үүнийг бол бид нар ашиглаад ажиллалаа одоо ингэж явчих. Монгол улсад одоо шудраг өрсөлдөөний байгууллага үйл ажиллагаагаа явуулаад 15 жил дунд нь нөгөө хэрэглэгчийн байгууллагатайгаа нийлсэн байгаа тийм ээ. За тэгвэл нийгэмд бол олон нийтэд бас нэг энэ байгууллага одоо ер нь яг юу хийдгийг хийсэн ажил нь нийгэмд ямар үүрэг гүйцэтгэдэг нь үнэхээр хэрэглэгчийн бөгөөд одоо хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалж чаддгийг юм уу? А тэр шудраг өрсөлдөөнийг тогтооход энэ байгууллага тийм хүчтэй дуу хоолой бол шудраг өрсөлдөөнийг тогтоож чаддгийг юм уу гэдэг асуулт хүмүүс их байгаад байдсан байлээ. Та энд хариулт өгөөч. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар бол анх 2004 он шудраг өрсөлдөөний газар бол байгуулагдсан. А 2004 он шудраг өрсөлдөөний газар хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэг гэж байсныг 2008 онд нийлүүлээд шудраг өрсөлдөөний хэрэглэгчийн төлөө газар болгож одоо чиг үүргийнхаа дагуу бий болгосон байт. Тэгээ анх бол нийлээ 12 жил болсон юм байна тий. Тий одоо яг 13 жил гэдэг 8 оноос тоолвол тий. А бидний хувьд бол шудраг өрсөлдөөний хэрэглэгчийн төлөө газрын хувьд бол түүхээ 2004 оноос өчтдөг. Энэ жил бол одоо 17 дахь жил руу ороо явж байгаа юм байгууллага. А анх бол өрсөлдөөний тухай хувь хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хувь зар сурчлагын тухай хууль гэдэг ийм гурван хуулийн хүрээнд 2008 онд одоо чиг үүрэг авч ажиллаж исэн бол өнөөдөр бол дээрэс нь нэмээд төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөө бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хууль одоо манайх нэлдгээр тендерийн байл тийм нөхөрлийн тухай хууль монгол хэлний тухай хууль сонгуулийн тухай хууль зөрчлийн хуулийн зарим хэсгүүд байж байгаа. Тэгэхээр ингээд нийтдээ яг өнөөдрийн байдлаар бол 8 хуулийн хэрэгжилтэн дээр манай байгууллага хяналт тавьж ажиллаж байгаа. За гол асуудал нь бол гол агуулга нь бол нөгөө өрсөлдөөн гэдэг дээрээ явж байгаа. Энэ нь бол ихэв одоо зах зээлд их шудраг өрсөлдөөнийг дэмжих, өрсөлдөөнийг хязгаарласан альва зүйлийг одоо тасн цосох гэдэг тал дээр. А хэрэглэгч бол мэдээж нөгөө хэрэглэгчийн эрхийг хамгаалах, дээдлэх гэдэг энэ зарчим дээрээ бид нар орж ажиллаж байна. Ер нь олон улсад энэ өрсөлдөөний байгууллагыг яг ямар зарчмаар явдгийг, хууль эрх зүйн орчин ямар байдгийг манайх чинь бол зарим төрийн төшөөд бол төрийн зохицуулалттай зах зээлийн нийгэм гэдэг. Зарим нь бол эн чинь өгөө чөлөө зах зээлийн нийгэм гэдэг тий. Тэгвэл аль нь юм бэ гэдгээсээ хүртэл шалтгаалаад өрсөлдөөнийг ямар хэмжээнд авч үзэх юм? Юуг одоо шударга биш өрсөлдөөн гэх юм? Юуг шударга өрсөлдсөн гэх юм? Итэргээд хууль эрх зүйн орчин ямар байх ёстой гэдэг олон асуудлууд яригдах байх л та. Яг нь төрийн зохицуулалттай гэдэг чинь бол нөгөө үндсэн хуулийн 5-4-т залтуу юу? Төр нь эдийн засгийн аюулгүй байдлыг хангах үүднээс аж ахуйн бүх хэвшил хүн амын нийгмийн хөгжлийг хангахад хангахад зориулсан одоо нэг эдийн засгийг зохицуулна гэдэг ийм залт байдаг. Энэ залтаар бол бид нар ялангуяа нэг стратегийн хүнстэй холбоотой асуудлуудаар бид нар хяналтыг маш сайн тавьж байдаг. Стратегийн хүнс гэдэг маань бол нөгөө хүнсний тухай бидний мах норм, гурил норм, нөгөө ус норм гэдэг ч юм уу тий. Энэ хэрэгжилтэн дээр бид нар бол хэвчлэн төлхөө ажилдаг. А тэр утгаараач гэсэн одоо хөл хорой өндөржүүлсэн бэлэн байдлын үед бол яг энэ стратегийн хүнсний бүтээгдэхүүн гэдэг энэ залтараа бид нэр хэвшлийн хяналт тавьж ажиллаж байгаа гэсэн үг. А тэгэхгүй бол жишээлх юм бол юу гэдэг нь бүх төрлийн зүйл дээр шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар ингээд хяналтаа тавиад ажиллана гэдэг бол хэцүү. А ер нь бол бидний барьдаг зарчим юу гэхээр аль болох төр хувь аж ахуйн нэгжүүдийн хийчих боломжтой зах зээлд бид нэр сөргөөр нөлөөлөхгүй байх. А дээрэс нь оролцоог аль болох багасгах гэдэг тал дээр шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар аль болох хяналтыг тавих байр суурин дээр л өнөөдөр хүртэл ажиллаж байгаа гэж ойлгож байна. Та бол тэгэхээр өнөөдрийн зах зээлийн нийгэмд Монгол улсад үйл ажиллагаагаа явуулж байгаа өрсөлдөөний буюу хэрэглэгчийн байгууллага өөрөө үүргээ хэр гүйцэтгэж байгаа гэж үзэхөө ер нь магадгүй өшөө сайн төгөлдржүүлэх боловсронгуй болгох одоо төрөн хүн хүчийн нэмэгдүүлэгч гэдэг юм уу тийм ээ. Өөрөө энэ зах зээлд болоод байгаа үйл явцтай танай байгууллагын үйл ажиллагаа буюу танай байгууллагын болсон хүчнийг харьцуулах юм бол стандартаараа ямар байх ёстойгоос яагаад байгаа ч гэдэг юм ингээд бас судалсан зүйлүүд байгаа. Тий, яг хөө бидний хувьд бол нөгөө нэг үндсэн суурь зарчим буюу тухайн гомдол асуудал үүсэхгүй байх дээр бид нар ялангуяа 2020 он. За би бол 2020 оны 8 сарын 19 өдөр Монгол Улсын Засгийн газраас томилогдсон. За өнөөс хойш барьж ажиллаж байгаа өнгөрсөн 6 сарын бодлого маань бол яг л энэ дээр чиглэж явж байгаа. Гомдол бол үндсэн суурийг шийдэхгүйгээр гомдол ирсээр л байна. Тэр нэг хүний асуудлыг шийдлээгээд нөгөө хүний асуудал гардгаараа л гарах байхгүй. Тэгэхээр бид нар үндсэн суур зарчим дээрээ хууль эрх зүйн хүрээнд өөрчлөх хэрэгтэй байна уу? Тогтоол шийдвэрийн хүрээнд өөрчлөх хэрэгтэй юм уу те? Эсвэл төрийн байгууллага хоорондын уялдаа холбоон дээр бид нар юм хандлах хэрэгтэй байна уу?
эсвэл олон улсын төвшин дээр зайлшгүй шаардлага байгаа мөн гэдэг ч юм уу. Энийгээ бид нар аягуулсан харах хэрэгтэй болж байна. Тэгэхээр өнөөдөр тухайлх юм бол одоо яг бид нар харцсан ингээл өмнөх юмнуудаа яг л явж байна. Тухайлх юм бол одоо 2021 онд бол бид нар яг үндсэн суур бодлогын судалгаа шинжилгээ эхлүүлээд гүйцэтгэх хэмжээний 16 асуудлыг бид нар гаргаж тавьчаад явж байна. Тухайлбал санхүүгийн зах зээл дээр бид нар яаж ажиллах юм? Үнд цаасны зах зээл дээр бид нар яаж ажиллах юм? За үнд цаасны зах зээл дотроо тухайн бодлогын бол нөгөө 1991 оноос хойш цэнхэр яхаан тасалбарын асуудал байдаг тийм. Энэ асуудлыг яаж шийдвэрлэх юм? Яаж ямар байдлаар явж ирсэн юм? Цахим худалдаатай холбоотой асуудал байна. 1934 онд Монгол улс худалдааны тухай хуультай байсан. Өнөөдөр алга. Гэтэл ялангуяа нөгөө нэг мэдээлэл технологийн 90 гэдэг талаас авах юм бол цахим худалдаа маш хэмжээтэй болсон. Тэгэхээр бид нар цахим худалдааны тухай хуулийг хууль эрх зүйн хүрээнд оруулж ирэхгүйгээр энэ цахим худалдааны зохицуултыг бид нар хийх ямар боломж байна байхгүй нь гэдэг талаас хараа цахим худалдааны тухай хуулийн ажлын хэсгийг бол бас Монгол Улсын чадвар сайдтай зөвшөлдсөд ингээд ажлын хэсэг байгуулаад бид нар ажиллаж байгаа. За гих мэтлэнгээр ингээд дурдаад байвал тухайн хууль эрх зүй болон дүрм журм хооронд үндсэн суурайр нь бид нар шийдвэрлэх ёстой асуудлуудаа л маш хурдан шийдвэрлэх. А үнийг дагаад нөгөө цаашдаа гомдол шийдвэр асуудлуудыг цэгцлэх гэдэг ч юм уу тийм. Энэ төвчин дээр л бид ажиллаж явж байгаа гэсэн. Аа. Тийм, тэгэхээр яг нь Монгол Улс одоо юу гэдэг арчсан нийгмийн сонгоод тийм ээ чөлөө зах зээлч гэж болон төрийн зохицуулалттай тэр одоо зах зээлийн нийгэмд ороод ингээд үнэхээр бизнес эрхэлж байгаа субъектууд буюу чухал нэгжүүд тэр одоо бизнесийн зах зээлд уралцж байгаа талуудын шударга өрсөлдөөнийг болвол ингээд тэнцвэржүүлэх тогтвортой байх энэ асуудал дээр 15 жил өнгөрөхөд бас бид бол яг ийм зүйлийн өрсөлдөөнийг бол шударга биш байна аа, ийм хуулийг зөрчсөн байна гэж үзээд өнгөрсөн хугацаанд тичнээ хэрэг дээр ингэж ажиллаад ийм одоо хууль шүүхээр энийг тогтоогоод ингэж ажилласан гэсэн судалгаа тоо баримт гарсан байдаг уу? Аа, одоо 16 жилийн түүхэнд гээд аваад үзвэл маш их тоо гарна шүү дээ. Жишээлхиим бол зөвхөн 2020 оны үед аваад үзэхэд бид нар 10381 гомдлыг жишээлж авсан байна. Энэ гомдлууд нь өөрөө юунд дээр тулгуурлаж байгаа вэ гэхээр бид нар хууль эрх зүйн орчноос хамааралтай байна уу? Яагаад ийм их хэмжээний гомдол үнэхээр гараад байна? Төр юуны тулд орчиж байгаа вэ гэхээр иргэдийнхээ сайн сайхан амьдруулахын тулд төр орчиж байгаа шүү дээ. Маш хялбархан энгийн үгээр хэлээгээр. Тэгэхээр бид нар тухайн гомдлууд үргэлжлээд гараад байна гэдэг маань тухайн стандарт жишээлх юм бол 16 жилийн өмнө одоо хийсэн гэдэг юм уу те? Стандарт боловсруулсан гэдэг юм уу? Стандарт 16 жилийн дараа үнэхээр хуультайгаа тухайн орчинтойгоо нийцэж байгаа мөнгүй. 16 жилийн өмнө байсан стандарт тухайн үед болж исэн байж болно шүү дээ. Гэтэл өнөөдөр болохгүй гэж болно. Болохгүйгээсээ болоод тодорхой хэмжээнд гомдлууд гараад тухайн гомдол үүсэх нөхцөл байдал чинь бий болоод байгаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ тал дээр бид нар аваад үсэх юм бол юу гэдэг зөвхөн одоо 2020 оны үед бол манайх тэрбум 810 сая төгрөгийн жишээлбэл торгуулийн арга хэмжээ авахдсан. Торгуулийн. Улсын төсөвт оруулсан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар шударга ус дээр хэлшин төлөө гэдэг газар гэдэг байгууллага юу их хэвээр гэхээр тухайн хэдийгээр одоо жишээ нь үнэхээр хуулийнхаа хэрэгжилтэн дээр хяналт тавьж ажиллаж байгаа байгууллага шүү дээ. Хууль зөрчицсөн гэж үзээд л тэр торгуулийн арга хэмжээ улсын төсөвт төвлөрч байгаа. Аа тэгэхээр бид нар цаашдаа тэр асуудлыг гаргахгүй тулд цаашдаа олон аж ахуй нэгжүүд энэ асуудлыг үүсгүүлэхгүй тулд нөгөө хууль эрх зүй болон бусад орчнуудыг л бид нар маш сайн зөвсөж анслах хэрэгтэй гэдэг энэ төр л бид нар ажиллаж байгаа. Одоо бид нар өрсөлдөөний тухай хуулийн шинжилсэн найруулгыг хийж байна. Тухайлх юм бол давамгай байдалтай аж ахуй нэгжүүдийг сүүлд нь тогтоох юм уу, урьдчилж тогтоох юм уу? Энэ өөрөө зах зээл болон эдийн засгийн нөлөөллөг хувьд ямар юм? За хэрэглэгч эрхийг хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгыг бид нар өнөөдөр хийгээ явж байна. За анх бол энэ хууль өөрөө гарахта хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэг буюу төрийн бас байгууллагын төвчин дээр явж боловсруулагдаж гарч исэн хууль. Тэгэхээр бид нар өнөөдөр хэрэглэгч гэдэг чинь өөрөө мэрэгжлийн төвчөнд тагталтаа очижлаа шүү дээ. Тэгэхээр бид нар жишээлх юм бол хэрэглэгч өөрөө индекстэй байх юмгүй. Тэ? Өнөөдөр Монгол улсад нэг ч хүн өнөөдөр хүртэл жишээлбэл хэрэглэгчийн индекс асуудлыг нэг ч яриаггүй л явж байгаа байхгүй. Энийг бид нар үүсгэхэд бий болгоод одоо ингээд судалгаа шинжилгээ асуулга ахуйс ахуулаад юмуд нэгдээ явчихна гэдэг ч юм уу. Гэх мэтлэнгээр ингээд бид нар маш олон асуудлууд руу уг суурийн одоо өрчлөхгүй бол одоо үрдэн гарахад бас хэцүү байх гэдэг шүү дээ. Тэр дондгийн асуудлыг шийдээд улмаагийн асуудал орхигдно. Маргааш ахаал баярын асуудал үсэл гараад ирэх байхгүй. За тэгэхээр түрүү хоёлаа махны асуудал ярьлаа. Мэдээж энэ бол бөөний төвүүд тий зах худалдааны төвүүдтэй холбоотой төвлөрсөн одоо махны худалдаа явуулж байгаа худалдаач тий гараас гарт ингээд явж байгаа энэ асуудал яригдана. Тэгэхээр энэ дээр бас
үн нэмэгдээд иргэдийн хохирохоос гадна нөөтийн баримтын нөгдгөө асуудал одоо ч байсаар л байгаа. Тэгэхээр энэ дээр ер нь ямар одоо яг уул нь бол нөөтийн баримт олох уу олохгүй юу гэдэг нь бол татврын байгууллагын асуудал. Тэр энэ дээр хяналтаа тавиад ажиллаж байгаа. Татвар улсын байцаг шиж байдаг шүү дээ. Тэгээд тэд нар маань ажиллаа хийх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл аа бид танаа дээр л гомдол ирээд явж байгаа гэж бид нар ойлгож байгаа. Аа хоёрдугаар хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хууль гэдэг аргаар нөгөө хэрэглэгчийн бүх асуудал чинь л ерөөсөө л явж явж татварч байна уу, гайлч байна уу те. За магадгүй цахилгааны асуудал ч байна уу. Бүх асуудал шударгас хэрэглэгчийн төлөө газар дээр л ирээд байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар нөгөө төрийн байгууллагын хоорондын уялдаа холбоо маш сайн хангаж ажиллах ёстой гэдэг зарчим дээр бид нар ажилладаг. Тэгээ яг хуу сая бол зөвхөн нөөдтэй холбоотой асуудал төр бол бид нар 11 сарын 11-ээс бүх нийтийн бэлэн байдлын зэрэг тогтоогцтой холбогдуулаад байгууллагуудыг нөгөө кью харчулсан шүү дээ. Аа нөгөө талдаа бол нөөтийн нөгөө баримтаа өгдөггүй гэдэг ийм байгууллагууд дээр нөгөө нөөтийнх нь кью хараад бүгдийг нь хаалгалсан байхгүй ялангуяа зах худалдааны төвүүд дээр. Тэгэхээр бид нар энэ дээр хаашдаа манай байгууллага ажиллаж байгаа юм чингээ татварын ерөнхий газартаа яриад за танаа байгуулах хаашдаа ажиллаж байгаа юм чинь та бүхэн ханал шалгалтын давхар хийгээд гэж гэдэг агуулгаараа бид нар ханал шалгалтын давхар хийгээд явчихсан. А тэр нь өөрөө ингээд бараг халиад а нөгөө талдаа жишээлбэл яаж төлбөрийн баримтыг бид нар олгуулах вэ гэдэг асуудлыг яриад эхэлсэн явж байгаа. Тухайлбал энэ бол Монгол улсын нийт төсвийн 80% ч нь өөрөө татвараас бүрдэж байгаа. Тэр 80%-ийнх нь 20 орчим хувь нь нөөтийн баримтаас одоо нөөтөөс бүрдэж байгаа байхгүй баримт жоохон нөөтөөс бүрдэж байгаа. Тэгэхээр нөөт нь одоо жишээлбэл 10 их 80-ийн төсөвтэй байлаа гэхэд 10 их 80-ийн чинь 8 их 80 нь тий одоо 80% гэж тооцох юм бол энэ чинь татвараас бүрдэх гэдэг нь шүү дээ. Тэрнийхээ 20% гэдэг чинь одоо юу вэ? 1.6 их 80 төгрөг нь нөөтөөсөө татварт ингэж орч идэг юм болж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар цаашдаа нөөтийг энэ чинь 2016 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн хуультай нэгдсэн үртгийн албан татварын тухай хууль гэж байдаг. Тэр хуультай холбоотой асуудлыг 5 жилийн хугацаанд жишээлбэл явуулчлаа. Одоо бид нар нөөтийн суглаагаа ахиж цаашаа явуулах юм уу, явуулахгүй юм уу? А бидний хувьд бол нөөтийн суглааг хангалттай хэрэгжүүлсэн, хангалттай өөрийнхөө үүргийг биелүүлсэн гэж бодож байгаа. Яагаад гэвэл нөөт гэдэг зүйл чинь өөрөө тухайн хуулийг хэрэгжүүлэх илүү одоо хүмүүст хүргэхийн тулд л бараг дэмжигч байдлаар тий хөгжүүлэгч байдлаар нөөтийн суглаа гэдэг зүйл чинь гараад ирсэн байхгүй. Тэгэхээр бид нар бол удаан хугацаанд бас хяналт шалгалтын өдөр тутмын хийдэг байгууллагын хувьд бол аль байгууллага наа нөөд өгөөд ийм өгөхгүй байх гэдэг асуудлууд бол өөрсдөө харж байгаа. А энэ баримт өгдөг өгдөггүй гэдэг асуудал нөгөө талдаа өрсөлдөөнний байгууллага дээр нөлөөлөд байгаа байхгүй. Тухайлхан бол зарим нь ягаад баримт өгөөд өгдөг вэ? Зарим нь ягаад баримт өгдөг вэ? Зарим нь ягаад улсын бүртгэлтэй тусгаас зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүд ажиллаад байдаг. Бүгд татвар одоо тусгаас зөвшөөрлийн мөнгө төлөөд байдаг. А нөгөө талдаа ямар хүмүүс нь мөнгө төлдөг вэ? Зүгээр ингээд дураараа яваад. Энд чинь өөрөө тухайн зах зээл дээрх өрсөлдөөнтэй холбоотой тухайн салбар дээрх өрсөлдөөнтэй холбоотой асуудал мөн үү? Мөн. Тэгэхээр бид нөгөө ялсан гадуурхалт юу байх вэ? Нөгөө нөөтийн баримттай холбоотой асуудал ингээд орхоос аргагүй болчиход байна. Аа. Та түрүүн бас яранда хэллээ ингээд мэрэгжлийн холбогдох төрийн болон бусад байгууллагууд нь тухайн тухайн ажил үүргээ сайн гүйцэтгэхгүй байдаг юм уу? Эсвэл одоо яг танаа байгуулах шиг хүн хөрөлцөөний боломж муутай байдаг юм уу? Тэ ажил нь хийж амжихгүй та байдаг юм уу? Ингээд хүссэнч хүсээгүйч танаа байгуулахт ингээд бүх нийгмийн бүхэл асуудал ингээд ирээл гомдол ирээл ингээд тэрний мөрөөр явах гэхээр хүчрэгдэхгүй байна гэж штэ. Тэгэхээр энд та энэ ер нь ингээд ямар ч сэдвээр ярьсан төрийн байгууллагуудын ажлын уялдаа холбооны тухай заавал яригддгий. Тэгээ яагаад энэ мөнхийн сэдв ингээд болчихв? Өнөөдөр энийг тэгээд уялдаа холбоотой болох ажлыг хин хийх хэвстэй юм. Хизээ хийх юм гэдэг асуудал ярина ш. Бид нар нэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй байна. Бид түр үсэн штэй 16 жилийн өмнөх стандарт 16 жилийн дараа яагаад таарах хэвстэй. Төрийн албаны тухай хууль гэж байгаа. Сая 2019 оны 1-р сарын 1-ээс эхлээд төрийн албаны шинжилсэн хууль хэрэгжиж эхэлсэн явж байгаа ш. Тэгэхээр бид нар өдөр тутамдаа төрийн байгууллагатай харилцдаг хүмүүсийн хувьд бол нэг зүйл байна. Өнөөдрийн төрийн албаны тухай хуулийг, магадгүй шилжсэн хуулийг тодорхой хэмжээнд цаг үетэй нийцүүлэх цаг өнөөдөр мөн үгүй би мөнгө гэж хэлнэ. Ягаад гэхээр эн чинь нэг талдаа би өнөөдөр 16 жилийн байгууллагатай ажилласан гэдээ юу ч хийдгүй мөртлөө зөвхөн 16 жил ажилласан гэдгээрээ өөрийгөө тархалцсан төрийн албаагч нар байна. Гэхдээ тэр албаагч нар иргэний төлөө төрийг төршиг байлгахын төлөө зүтгэх юм бол тэр албан хаагчаар яах вэ? Гэтэл нөгөө талд нь та өөрөө мэдчихв те боловсролын сан, боловсрол шинжлэх ухааны яам дээрс чийлвэл маш олон хүүхдүүдийг гадаадын ихтэй сургуулиуд руу ингээд мөнгөний төлөө явуулдаг штеп. Одоо магадгүй 50 ч юм уу 100 ч юм уу те. Гэтэл тэр хүүхдүүд маань эргээд боловсрол эзэмшээд эргээд төрдөө ажиллах гэхээр
чи төрийн албанд нэг ч өдөр ажиллаагүй учраас чамайг авах боломжгүй гэдэг. А эсвэл нэгтэл та шийдвэр гаргалтын төвшин дээр ажиллаулж байгаа хэрэг чи төрийн албанд заавал 5 жил одоо ажилласан байж ч та ийм албан тушаалд орчихно гэдэг ийм чиг зааг гаргасан. Энэ чинь өөрөө өнөөдрийн нийгэм дээр нийцэхгүй болчиход байгаа хэрэг. Тэгэхээр нөгөө л хуучин төрд 20 30 40 50 жил ажиллаж исэн нөхдүүд чинь л одоо би хатуух хэлж байгаа. Нөгөө л төрийн садаа гэдэг байдлаар чи өөрсдөө орчиход байна шүү дээ. Шинэ үеийн залуучууд гарч ирээ. За одоо болоо шинэ үе гэдэг дээр одоо амбицлж байгаа бол залуучууд маш их юм инжигээр гарч ирсэн. Залуучууд өөрөө нийгэм ойлгохдаг болсон байна. Ядаж мэдээлэл технологи ойлгохдаг болсон шүү дээ. Дэлхийн хаана явж байгааг ойлгохдаг болсон шүү дээ. Одоо сая та харж байгаа үстэй Трамп юу болов? Маш олон компаниуд, Twitter, Facebook, YouTube одоо юу гэдэг вэ? Бүх том компаниуд Трамп гэдэг хүнээс нөгөө эрх нь авч шүү дээ. Одоо нэг ёсондоо тэр эзэмшиж байгаа шүү дээ. Хэрэгжилж байгаа те. Гэтэл тэрний хэрэглэх эрх нь хаачих жоох байхгүй. Дэлхийн хаанаа бид нар харах ёстой шүү дээ. А сая Оросын холбооны улсын нөгөө Путин ерөнхийлөгч орд харш хэл нэг сошиал дээр юм цацлаа шүү дээ. За тэгэл жигсаал цуглаа болоо. Оо тэгэл яж ганц тавьсан юм жигсаал цуглаанд авчиж шүү дээ. Гэтэл яг сэтгүүл сурвалжлагч нар очоод үзэнгүү тэр бол баригдаж дуусаачгүй нэг зочд бодлыг л барилгал байгаа хэвгүй. Тэгэхээр эн чинь өөрө цаг үе нийгэм хаана яваад байна гэдэг бид нар аюулсан тодорхойлох хэвээр. Төр одоо юу гэдэг нь төршиг байхгүй бол болохоо олцсон юм л цаг хугацаа болчиход шүү дээ. Гэтэл юу гэдэг нь сошиалын нэг үгээр юм уу хэдэн хүмүүс юм нөгөө инфлюенсер гэж хэлдэг хүмүүс юм давлгаагаар магадгүй төр өөрийн гаргасан шийдвэрээ өөрчлөлтөд баймаргүй л байгаа хэвгүй. Та түрүүн ярандаа бас нэг цахилгааны үнийг хальт хэлэн лээ. Ер нь бол одоо төр засгаас ингээд ард иргэдээ тий хөнгөвчлсэн ард иргэдийнхэн амьдрал ахуйд бас эрэг сайн нөлөө үзүүлэх үйс ингээд шийдвэрүүд гаргана. Тэр нь эргээд одоо нөгөө таны яриад байгаа тэр дүрм журам ч юм уу тийм ээ ингээд нөгөө үе өнгөрөөцсөн нөгөө хуучинсаг одоо төрийн алба хаагчдын та болчингүй үйлдэлээс болоод ч юм ингээд янз бүрийн алдаанууд техникийн болон хүний үйл ажиллагаанаас бас алдаанууд гардаг шиг байна. Тэгэхээр энийг юу ч хэлэх гээд юм хэр цахилгааны үнийн асуудал дээр бол танаа дээр маш их гомдол ирсэн гэж би сонсч ирсэн. Тэгэхээр энэ мэт асуудалд төр иргэн хоёр яаж хамтарч ажиллах ёстой вэ? Төрийн байгууллагууд нь яаж хамтарч ажиллах ёстой вэ? Энэ нэг уялдаа холбооны нэг залгамж халаа юмыг сайн барьж нийгэмд одоо дадал хөвшил болгохгүй бол ингээл давлгаалал хөөсрөл тэгэл үнэн худал мэдэгдэхгүй ингээл бас одоо үнэн худал мэдээллийн асуудал ч яригдчихэл байдаг тий. Гэхдээ тэгэхээр одоо би нэг л зүйл хэлмээр байна. Хууль. Бүгд хуультай байхгүй. Хэрэглэгчийн тал дээр их жишээлбэл өөрөө гомдол мэдүүлж байгаа мөртлөө газар дээр нь очиод төрийн байгууллагууд хян шалгалт хийхэд гэрээ гэрээ нэг л айл хэрэглэх хэрэгтэй. Гэтэл 2-3 айлыг нэг одоо цахилгааны тоглолт дээр холбутсан. Тэгээ яхааргүй амдирчихсэн шүү дээ. Би одоо энэ хашгаа түрээсэлцээ. Хашаандах нэг юм газраа түрээсэлцээ. Энэ айлыг чи би яах вэ? Шин тог авах гэх юм уу? Тэр ич чошин дээрээсэл бид нар холбож байгаа шүү дээ. Цахилгааны тоглолт дээр холбож байгаа. Энэ амдирал мөн үгүй л мөн. Нэгтэлтэй мөн. А гэхдээ тэрнээс болоод гал гаруулын харагдсан. Тэрнээс болоод хэрэглэн өсөж шүү дээ. Тэгтэл өөрийнхөө 180,004 сард би гардаг байсан хэрэглээ гэдгээ 2-3 айл холбочоод 40,000 50,000 төгрөг гараад ийн гэдэг гомдол мэдүүлээд шүү болохгүй шүү. Тийм үстэ энэ чинь шудраг бус зүйлхгүй. Хуучин нэг тэн хэрэгэлдэг байсаа л 3 тэн тавьчаад нөгөө цахилгааны төлбөргүй болгосон тоо холбогдуулаад 3 тэн тавьчаад хуучин бие ингээд энэ тэнийг залгаад авахад хэдэн төгрөг гардаг байсан өнөөдөр илүү гараад ийн гэдэг ингэж болохгүй шүү. Энэ чинь өөрөө шудраг бус явдал. Энэ чинь өөрөө хүний ухамсартай холбоотой асуудал, ёс зүйтэй холбоотой асуудал. А төрийн байгууллага бол таны сайн хэлээд байгаа нөгөө нэг хоорондын үйлдэл холбоо гэх юм нэгтэлтэй. А нөгөө талдаа юу вэ гэхээр тухайн чиг үүргийг хэрэгжүүлж байгаа төрийн байгууллага бол бүх мэдээлэл боломж хувь илэл тавьж ах хэрэгтэй. Хэрэглэгчд рүү чиглэсэн бүх мэдээллүүдийг аль болох гаргаж тавьж ах л ёстой. Албан үүргээ гүйцэтгэгүү нь өөрөө авилгаар шүгддэг шүү дээ. Заавал мөнгө авсан авилгын хэрэг биш шүү дээ. Яг та албан үүргээ гүйцэтгэгүү. Яг та албан үүргээ хайр хамтсан. Тосай бүгд нэг солонгос улсын нөгөө эмгхтэй өрхөлөгч чи албан үүргээ хаан хамтсан гэдэг зүйл залтар гол зүйл залтар ял авчих шиг. Тэгэхээр бид нар бол яг л энийг л хийх хэрэгтэй. Тий. Одоо тухайлбал нийслэлс гаргасан ийм шийдвэр өгд юм байл л дээ. Одоо хойд махны цаг жаргадтай хүчин шонхор зах бол өглөө 5 цагт онгох хэвээр мөн үү? А бусад зах худалдааны шонхортой дүүцхүүц хэмжээний буюу тэрнээс бараг том хэмжээний одоо том захууд бол нэг 10 цагт онгох хэвээр ч гэдэм юм. Ингээд шийдвэрүүд байд юм байл. Энэ одоо шудраг өрсөлдөө мөн үү? Тэгээд ганцхан газар нөгөө махны ингээд төвлөрөл хит бий болоод бүх чэнжүүд тэнд махаа авчирч өгөөд ингээд нийслэлийн бүх одоо
эргэд тэндээс л мах авуул арай хямдхан авах юм байна гэж тийшээ хуйлдраад ч гэдэг юм. Ингээд ар араасаа энэ асуудал одоо цагийн зөрүүнээс хүртэл шалтгаалаад асуудал үүсээд байгаа юм биш үү? Энэ шударгуурсэлтэй юм. Тий, одоо бид нар бас нөгөө гаргаад авсан 2014 оны 6 сарын нийслэлийн засаг даргаагаад Улаанбаатар хотын захирагч Батуул дарга тухайд байсан. Батуул дарга нь л гаргасан шийдвэр байгаа хгүй юу? Тэр нь өөрөө юу гэхээр хүчит шонхор Нарандуул 2 гэдэг зах 2 л өглөө 5 цагт онгох хэрэгтэй. Бусад захууд нь 7, 8, 9 гэдэг ингээм янз бүр байгаа хгүй юу? Хуваарууд нь өөрөө. Хуваарууд нь өөрөө. А эн чинь өөрөө миний нөгөө хэлээд байгаа төр заавал энэ аж ахуй нэгж бизнес эрхлэх зах зээлийн зарчим бо оролцож яах гэдэг. Бүгдийн 5 цагт нэг ирэх нь л өгчгөлдөө. А тэгээд 5 цагта нээх нь нэг. 10 цагта нээх нь нэг. Тэр чинь дотоод менежментийн л асуудал шүү дээ. Заавал бөөний төв байхгүй гэж үзэж байгаа зах бол заавал өглөө 5 цагт онгох ямар ч шаардлагагүй шүү дээ. Бөөний төвтэй байгаад бизнес менежментийн хувьд бид нар илүү ашиг орлого олё гэж тэрлүгөө тэмүүлж байгаа бол бөөнийхөө төвийг байгуулаад өглөө 5 цагт л онгоол тоо. Тэгэхээр төр миний ахаа хэлэх гээд байгаа зүйл нь юу гэхээр стратегийн гэсэн зүйлсүүдээ яалч явахгүй авч үлдээд магадгүй тэрэн дээр тодорхой хэмжээний зохицуулалтаа өөрсдөө хийг. Захын онгоох онгоохгүй хитэн цагт онгоохыг төр зохицуулаад эмэргүй шүү дээ. Тийм биз дээ. Хэрвээ тэгсэн бол өнөөдөр одоо юу гэдэг хойно байгаа зөвхөн хүчит шонхор гэдэг юм Нарандуул 2 гэдэг зах дээр бөөний төв яагаад сүхбат цонгон хайрхан дүүргийн иргэн өглөө эрт бөөний мах авахын тулд дийм сүхбат бүр дэмжиг 1300. Гэхдээ яагаад Баянзүрх дүүргийн иргэн дэмжиг 1300 хэвстэй юм. Гэхдээ энийг л болил тоо. Энийг болилчвал зах зээлийн нийгэмчийн өөрсдөө айлулах л явна шүү дээ. 1990 оноос хойш одоо зөвхөн хувийн үед миний харж байгаа нэг зүйл юу гэхээр яг 90 онд бол би хүүхэд байсан. Гэхдээ өнөөдөр ингээд харж байхад бол 90 оноос бид нар зах зээлийн нийгэм гэдэг энэ нийгэм рүү бүрэн бүтэн шилжээгүй л байгаа хөөхгүй. Өнөөдөр хүртэл төрийн зохицуулалт ер нь бол байгаа л шүү дээ. А тэгэхээр төрийн зохицуулалт нь өөрөө стратегийн гэж байгаа зүйлс дээр байх юм уу? Эсвэл бүх зүйл дээр байх юм уу гэдгээ л айгүй сан тодорхойлчмаар байна. Тэгэл нэг баахан даргатай, баахан одоо харьяа газруудтай тэднэр нь гарч ирэл оо та нар тедэн цагт онго, тедэн цагт хаа гэдгийг заачд. Гэхдээ 24 цаг ажиллах боломжтой дэлгүүрөл 24 цагаар л ажилла л та. Тэрэн дээр ямарваа нэг төрийн оролцоо байх юм шаардлага. Тийм биз дээ. Одоо таныг ингээд ярихлаар бас үзгчэд. Гэхдээ тэгээд шударга өрсөлдөөний газар аль хэдийн энэ асуудлаа олж хараад энэ юмаа цогцох байгууллагуудад нь саналэн тавиад юмаа оруулаад энийг ингээд аль хэдийн хийх ёстой байсан шүү дээ. Яагаад энэ хэзээ хон ярьж байгаа юм бол гэдэг жоохон тийм асуудал байгаа. Аль хэдийн хон гэж би бол сая хэллээ шүү дээ. 28 сар 19 өдөр ажил авсан. Өөрийн тань хувьд бол тийм баг. Зүгээр танаа байгуулгын өөрийн чинь гүйцэтгэжсэн үүрэг. Харин тийм. Тэгэхээр одоо нэг зүйл байгаа надад хэмээн. Чи юу вэ гэхээр төрийн байгууллагуудын залхамж холбоо гэдэг нэг зүйл байгаа. Аа. А хоёрдугаар төрийн байгууллагууд нэг дарга ирэхээр итгэждэг, нөгөө дарга нь явахаар ундаг баймаргүй. Энэ чинь нэг юм үндсэн төрийн байгууллагын чиг үүрэг байгаа шүү дээ. Тэр системийг л бид нэр үндсэн зарчмаа болгож, дүн нүрэгээ болгож барьж авч явах хэрэгтэй байхгүй юу? Тэрнээс биш нэг дарга ирэхээр мандат өгдөг, нөгөө дарга нь явахаар унаад өгдөг. Ийм байхгүй тулд л одоо зүгээр миний хувьд бол шударгаас дээр хэлчихсэн тул газар дээр бид нар ялангуяа манай багаараа гэж үзэж байгаа бид нар 36 он нь бид нар нэг л зарчмыг тохирсон. Тэр нь юу вэ гэхээр ерөөсөө шударгаас дээр хэлчихсэн тул гэдэг газар дээр ямар уур чадвартай хүн байх хэвээр энэ төр уур чадвараа та нар бүгдээрээ эзэмшээ. Түүнийхээ дагуу хин нэгэн дарга ирээд явхад тэр одоо мэрэгсэн боловсон өрчө хөдөлдөг биш. Итгэждэг, ундаг биш те. Ерөөсөө л тэр чиг бүргээр л ажилтдаг бай. Энэ системийг л бид нар бий болгохын тулд бол ялангуяа одоо надтай цуг ажиллаж байгаа энэ албан хаагч болон одоо бусад удирдлагын дарга нар мань бол хамтран ажиллаж байгаа гэж ойлгож байна. Яагад гэвэл нийгэмд их бухимдал байна л да. Би дахин дахин танаас бас ингэж асуугаад байгаа нь үнэхээр энэ нийгэмд чинь шударга ёс гэж тогтох ёстой юм бол хэрэглэгч ард иргэд одоо тайван аюулгүй те эрүүл хүнс ийм шударга одоо тогтолцоотой нийгэмд амьдрах ёстой юм бол тэрийн дотоодох байгууллагууд нь юу хийж яадаг юм бол гэдэг асуулт байна. Хүмүүс төрөөд л бухимдаад байгаа ч юм уу. За хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах хууль гэж байна. Хууль гэж байна. Энэ хуулийн 12-ын 6 дээр нэг залт өгдөг. Тэр нь юу вэ гэхээр импортын бараа бүтээгдэхүүн хаяг шашхан Монгол хэлээр гэж байгаа. Тухайн бараа бүтээгдэхүүний мэдээлэл Монгол хэлээр. Эсвэл Англи, Орос байж болно гэдэг залт өгдөг хөөхгүй. Хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хууль. Бид нар нэвтрүүлэг хийж байсан л та тийм. Гэтэл өнөөдөр сая жишээлбэл шинэ онд амнаал нэг шампанскны асуудал яригдлаа шүү. Тэгсэн. Тэр чинь угасаал Монголд үйлдвэрлэдэг шампанск. Угасаал Монголд үйлдвэрлэдэг шампанск. А гэтэл нөгөө Советский гэдгийн гадуур чин дахиад лагшрас гэдэг ингээ орооцсон байна шүү дээ.
А энэ дөр хоёр төрчлөө байна. Нэгдүгээр хэрэглэгчийг төрөгдүүлэх буюу аль хэлийн хэрэглэгчээ төрөгдүүлэх асуудал. А тухайлах юм бол нэг шампанскны шилний гадуур дахиад нэг шампанскны одоо юм маалт наагаад байна шүү дээ. Энэ чинь за магадгүй доторх нь Совицки гэдэг шампанск байсан бол гадна талаар нь Лакшерис гэдэг шампанск мэт ойлгогд толчих юм тий. Нэг. А нөгөөх нь Лакшерис гэдэг шампанскч тер Совицки гэдэг шампанскч тер хоёулаа нэг нь Орос хэлтэй нөгөөх нь Монгол хэлтэй. Шашхан. Юу англи хэлтэй. Яагаад Монгол шүү? Тэгэнгүүт ажхуй нэгж бусад байгууллагад юу гэж юм хэрэг энэ чинь өсөлтөний асуудал шүү дээ. Энэ чинь зөвхөн хаяр шашгаар дамжуулаад хэрэглэгчийг хуурн нэхэлсэн төрөгдүүлсэн процесс байгаа тоххой. Тэгэхээр бид нар энэ дээр арга хэмжээ авахгүй гэдээ яах юм? Аа тэгэхээр нэг компани дээр арга хэмжээ аваад өнгөрч болно. Одоо бид нар нөгөө хаяг шашга энэ хаягжилтны асуудал гэж ингээд бид нар яриад явчихсан шүү дээ. Одоо бид нар яг Монгол Улсад толгомсон 76 асуудлыг гаргаж ирэх гэдэг ингээд ажиллаад эхэлсэн явж. Тэрэн дээр бол яг саяны нэг асуудал боёо. Хаягжилт, хаяг шашгын асуудал байна. Тэгээ энийг бол бид нар гаргаад тавиад юм. Саяны тухайлбал шампанскны асуудал дээр асуудлыг яаж шийдвэрлсэн бэ? Я процесс нь явж байгаа. Зөвшөөрлөөр нээсэн. Тухайн газрууд дээр нь ажилласан зөвшөөрлийн эргэн прокуратурт ярьж хаад нээсэн. Аа хэлбэршүүлсэн журмаар гэж байдаг. Бид нар хэлбэршүүлснээр л яваагүй. Яг хуулийнхан дагуу процессыг явуулсан. Аа зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль гэж бий. Зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн 6-16 гэдэг залт нь манах таамаралтай залт байхгүй. Шудрагчтай хэрэгжийн тулд газар хэлбэр ингээд бичсэн. Тэр нь өөрөө зөрчлийн тухай хуулийн одоо 9.11, 12, 15 гэдэг ингээд залтуудтай. Тэгэхээр бидний хувьд бол процессор нь явуулсан, прокурор тухайн одоо зөрчлийн хэрэг нээх саналаа өргүүлсэн, зөрчлийн хэрэг нээсэн 20 сая төгрөгөөр тухайн аж ахуй нэгж байгууллагыг торгсон. Зэрэгцээ төвчин дээр зөрчлийг арилгуулах уу юу? Та нар дахиад Монголд үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг хүнсний аюулгүй байдал, нөгөө хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах хууль гэсэн шүү дээ. Тэр хуулийн одоо 12.6 гэдэг ганц заалтыг ашиглаад импортинг гэдэг энэ хуулийг гуйлаад ахич юм гэж болохгүй шүү гэдэг энэ сануулгыг одоо зөрчил арилгах процессыг хийгээл ингээл өнгөрч байгаа. Тэгээд цаашдаа бол бид нар энэ дээр ажиллаа явна л гэсэн үг. Төрөө нөөтийн баримт ярьсан дээр бас одоо энэ нөөтийн урамшуул суглаа явдаг шүү дээ тий. Энэ ер нь танахаа хяналт шалгалт хийсэн гэсэн ихний байдлаар бас дүнэлтүүд гарсан байх үзэгчдэд мэдээлж болохоос нь хүргээч одоо үнхэрийн тэр бол одоо шудраг биш байна. IT-гийн хүмүүс нь олон дахин авдаг гинж гэдэг юм уу. Ингээд хүмүүс бол хардах бас эрхэн би гэтэл шалгадаг байгууллага та бүхэн шалгаад ямархуу одоо дүнэлт мэдээлэл авав. Бид нар бол ганцаараа шалгаагүй. Манайх шалгасан эрүүгийн цагдаагийн газар эдийн засгийн гинтэрэгтэй тэмцэх. За цагдаагийн ерөнхий газар яг нөгөө кибер аюулгүй байдлаа тэмцэх. За тэгээд яг хөндлөнгөөс бид нар нөгөө олон улсын авилгын эсрэг Transparency International Mongolia-г оруулсан. За тэгээд цаг тухайн үеийн шалгалтуудаар стандарт хэмжилт зүүн газар, татварын байгууллага тий. Ингээ бүгд дээр орж ирсэн. Шаардлагатай мэрэгжлийн байгууллагууд. Бүх байгууллагуудыг бид нар ажилуулсан. Тэгээ үүний хүрээнд бол 3 төрлийн шалгалтыг бид нар хийсэн. Нэгдүгээрт бол тухайн тохирлын тоног төхөөрөмж дээрээс нь нөгөө нэг бөмбөлөг биш үлээж авсан тий. Тэрийг бид нар шалгасан. За тэрэн дээр бол ямар нэг асуудал бол үүсээгүй. Стандарт хэмжилт зүүн газрын бүх тоног төхөөрөмжийг авчиж байгаа яг жинлэж байгаа учраас шүү дээ. За хоёрдог нь бол мэдээлэл технологийн асуудал. Програмчилж байна уу, програмчлахгүй байна уу, яг ямар процесс байна, энэ өөрөө явж байгаа. За гуравдог нь бол одоо болон өнгөрсөн хугацаанд одоо тэр нөөтийн нэг IT-гийн ажилтан 36-гийн үйлдэлээр хэмжээний мөнгө ажиллаж байгаа шүү дээ. Тийм учраас тэр нөөтийн байгууллагад ажиллаж байгаа албан хаагчдыг одоо ажиллаж байгаа болон өнгөрсөн хугацаанд ажиллаж ирсэн бүх албан хаагчдыг нийлүүлээд ингээд дооцоор 139 болж байгаа. Тэр 139 хүний хамаарал бүхий 961 хүн байна. За 961 хүн. За энэ бүх хүмүүсийг ингээд шалгасан. Шалгахтаа юун дээр шалгасан гэхээр 2 сая төгрөнөөс дээш хэмжээний хожил авсан. Тохирол авсан тий. Олон удаагийн үйлдэлтэй одоо юм татамжтай гэсэн үг 10-аас магадгүй одоо. Тий баг 20,000, 30,000, 40,000 ч юм уу тий. Ийм үйлдэлтэй хүмүүсийг гарч ирж байгаа. За дээрэс нь бол их хэмжээний мөнгө одоо нэг удаач хийж болно шүү дээ. Оцсон хүмүүс гэдэг. Ингээд энэ хүрээнд нь бол бид нар хяналт шалгалтыг бол явуулсан. За явуулаад өнөөдөр бол бид нар ингээд дүнгуудын бол нэгтгэж байна. Маргааш бол эцлэгдээд бид нар дээр бүх материал маань ингээд бэлэн болоод бид нар Монгол Улсын шадар сайд болон одоо бусад холбогдох байгууллагууд руу явуулна. Саяны 961 хүний хамаарал бүхий асуудал дээр цааш үргэлжлүүлэн шалгах шаардлагатай хүмүүс байвал тэрийг цагдаагийн байгууллага үргэлжлүүлээ шалгана л гэсэн үг.
өнгөрсөн хугацаанд бас танаа одоо шинжил танаа байгууллагын хийсэн шинжилгээтэй холбоотой юу мэдгүй ямар олонч энэ нөгөө нүтийн энэ урамшуул олгодог энэ хэлбэрийг нь боловлуулах санал гаргаж байгаа юм байна тавьж байгаа юм байна гэдэг юм яваад байсан л да. Нэмэгдсэн өртгийн албан тоторын тухай хууль гэж байгаа. 16 оны 1-р сарын 8-ээс Монгол Улсад 40 төгөлдөр үйлчилж эхэлсэн тий. А тухайн хуулийн 15 дугаар залт байдаг. Тэр 15 дугаар залтан дээр бол тухайн нөгөө нэг албан тоторын буцаа олголттой холбоотой залт байдаг хөөхгүй. Тэрний 15-2-2 гэдэг залт дээр суглааны тохирлоор гэдэг үг байдаг. Тэгэхээр суглааны тохирлоор гэж үг байгаа боловч заавал суглаа явуулна гэсэн үг үсэг бол бас байхгүй. Хууль өрөөнд бол бас тэгж ойлгож болохгүй. Одоо саяны нөгөө Англи Орос байж болно гэж заасан заавал байж бас байх ёстой асуудал биш байхгүй гэж харах юм бол тэр агуулгаар нарсан. Аа тэгээд өнгөрсөн 16 оноос 2021 оны хооронд бол 5 жилийн хугацаанд нэмэгдсэн өртгийн албан тоторын тухай хуулийг сурталчлах, хэрэгжүүлэхэд аль болох дэмжлэг болж исэн зүйл нь бол нүтийн суглаа байсан. Тэ? Тэгэхээр одоо 5 жилийн хугацаанд явцсан. Аа дээрэс нь өнөөдөр нийгэмд нэг зүйл үүсчихэд байна. Тэр нь юу вэ гэхээр та бүхэн өөрсдөө бараг мэдж байгаа. Сошиал дээр маш хэмжээний хацтан шалгуур суулаа явуулж байна. За сая нэг бодит жишээгээд одоо нэр усын нэлээд явах. 10 гаруй сая төгрөгийн автомашиныг одоо суглаанд оруулаад өөрсдөө бараг 50 сая төгрөг олцсон байна шин. Олцсон байна. Энд чинь 60 гаруй сая төгрөг цуглуулчихж байгаа хөөх гэдэг юм даа. Нэг машины хацтан болохын тулд ингээд олцоод шүү дээ. А тэгэхээр эн чинь өөрө хуйлтай. Санхүүгийн зохицуулахаараа хариуцдаг тий. Хэрвээ суглаа явуулах юм бол аль хэвсний зөвшөөрөл авдаг. Нийт олж байгаа орлогынхоо төдөө хувийг гээд ингээд татвартай. Ийм хууль эрх зүйн орчин зохицуулагдсан харилцаа байхгүй. Бүх төвшнөөр ингээд суглаа явуулдаг, ацтай шалгуулдаг. Тэгээ ингээд цагдаагийн байгууллага дээр чинь манай шийдвэр гаргах хэрэгцээ төлөө газар дээр ч гэсэн ирсэн гомдлуудыг хараад ингээд англиад үзсэнгүүд төр өөрөө суглаа явуулдаг шин. Гэхдээ төр ямар суглаа явуулдаг юм гэхээр нүтээ суглаа гэж байна. Тэгэхээр бид нэр иргэдэг нэг талдаа хэдийгээр хууль эрх зүйн орчинд зохицуулагдсан харилцаа боловч нөгөө талдаа тэр иргэдийн илж байгаа үгийг бид нар бас хүлээж авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө талдаа төр өөрөө ямар үлгэр жишг үзүүлээд байна гэдэг бид нар харахаас өөр аргагүй гэсэн. За баярлаа. Тэгэхээр өнөөдрийн цаг үеийн нэвтрүүлэгт яг аргагүй улсын онцгой комиссийн хурлаас бас ингээд чөлөө аваад ингээд ирлээд ер нь бол иргэдийн би одоо бас нэвтрүүлгийнхаа дунд хэллээ. Шудраг нийгэмд шудраг байдлаар тэгш амьдрах энэ одоо аюулгүй энэ байдалтай л амьдрахад бол энэ шудраг ёсыг хууль хяналтын одоо шалгалтыг хийдэг энэ байгууллагууд сайн ажилласаа гэсэн хүсэмжил маш их байт юм а. Тэгээд таны ажилд бас танаа хамт олонны ажилд танаа салбарынхны ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Ингээ манай өнөөдрийн цаг үеийн бодлын нэвтрүүлгийн зочны хамар шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Батэрд нь оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баяр та үзэгчтэй.